Монголын тамирчид бол бие биенийхээ тоглолтыг мэднэ. За, энэ нэг тиймэрхүү тоглолт шүү, иймэрхүү тоглолт шүү гэдэг бол тоглолтын тактикийг бол мэднэ ерөнхийдөө. Аа, тэгээд яг тэр үеийн тэмцээний бэлтгэл хэрвээ, сэтгэл зүй хэрвээ, тийм ээ. А эсвэл тактикийн тоглолт илүү хэн нь сайн байна ч гэдэг юм уу. Тэр үедээ л одоо тоглолтын дундуур мэдэгдэж хожиж хожигддог гэсэн үг. А тэрнээс л яг за одоо яг Нарантуяа таарсан байх шүү. Одоо яг тэгж тоглол хожиж шүү гэсэн юм бол байхгүй. Яг тоглолтын дундуур аль тал руу одоо шийдэгдэх тэгэл явдаг гэсэн үг дээ. За, одоо өчнөөн л байгаа даа ямар ч гэсэн. Тэгээд одоо юу гэх тоглолтыг одоо яг нэг үгээр хэлэх юм бол тэр үеийн харин тактик нь хэний тактик нь одоо яг зөв хэрэгжиж, тийм ээ. Би уул нэг юм бодоод байна шүү дээ. Тэрийг хэрэгжүүлж чадахгүй үе зөндөө. Аа, хэрэгжүүлж чадж байгаа үедээ ондоо одоо аягүй сайн мэдээж илүү тоглолт гаргана гэсэн үг. Тэгэхээр тэр үеийн тоглолт л маш их нөлөөлнө. Бэлтгэл маш чухал гэсэн үг дээ ерөнхийдөө.